Йо. За юу цаана тийж байна. За тэгэхээр ойр төдөл авчлаар болцгоо 5 6 хоног боллоо. Бараг 7 өнцнө. Ямар ч боломжсороо 7 хоногт нэг бичлэг оруулах журмаараа ингэ бичлэг оруулж байна. За тэгээд өнөөдөр хэдүүлээ бол ямар нэгэн тоглоом бодо тоглохгүй та бүхний харж байгаачлан бичлэг үзэх болно. Тэгээд надаас геймплей хүлээж байсан бол бас уучлаарай гэхдээ одохгүй геймплей эмчлэгэд орох болохоор санаа зовлтгүй. За тэгээд өнөөдөр хэдүүл ямар бичлэг үзэж байна гэхээр ойр хэдүүл ерөөсө бичлэг үзээгүй юм байна. Тэгээд бичлэг үзээ да тий одоо YouTube бүлтүүгээр хой бичлэг үзээ. Тэгээд энэ бол та нар бидний мэд Hydrated Press гэдэг юм байдаг штэ. Энэ тэгээд нэг тийм нэг сонир ямар ч тийм нэг юуг нь үзэх ёстой юм гэж хүмүүст ингэ нэг үзээ талаар аим сонирхолтой юм лээ. Тэгээд би бас нэгийг дээр зурагтаар үзчихээ. Тэгээд бас энэ ингэ үзээсэн чинь ямар сонирхолтой юм. Яг ингэ нэг хүчтэй юмэр даруулгууд тэгээд даруулж байгаа юм ямар яг үзүүлэх нь бидний би реакт хийж та нарт харуулах болно. Тэгээд та нарт энэ дээр реакт хийгээрэй. Яг за тэгээд хэдүүл ямар шисэн бичлэг үзсгээ тэгээд 11 минутын бичлэг байна. Хэдүүл яг 11 минут байс тээ. Жоон сонирхолтой өнгөрөв гэж бодож байна. Тэгээд сонирх өнөөдрийнхаа сонирхолтой бичлэг рүү орцгаая. I'm a nice guy, liquor in my cup, I gotta really toughen up, yeah, no stress. Зя тэгэхээр бичлэг бол нэг юм нэг. Энэ бол төмөр бол биш бах. Төмөр ч юм уу? Шот их хөвчтэй гэнэ. Төмөр юм болоо юм бол. Төмөр төлөс юм шиг харагдаж байна. Эсвэл нөгөө нэг юм уу гэж үт чтэй. Ихдээ ийм хүчтэй даралтаар ингэж удаан доошо буужвал төмөр гэж багадгүй. Тэгээ бүр амар гой хэлбэртэй болчих юм шүү. За энэ сүүлийн гэн хэсэг бол ингээ факт болчихлоо. За одоо ингээ доош нь дарал яг энэ хэсэг ингээ үзгийг ингээ та нар яг юу болох вэ гэдэг нь сонирхолч төрж байна. Та нар ингээ юмшлиг үзтгүү. Би нэг үзэж байгаа юм сонирхолтой. Тэгээ ганх харахад сонирхолгүй юм шиг мөртлөө сонирхолтой биш. Сонирхолгүй юм мөртлөө сонирхолтой биш. Одоо ингээ цааш нь юу болох гэж бодож байна. Ингээл болоо. Энэ одоо цааш явах байх ёо. Эмэр гой тийм сүмнэр болчихсон шүү. Энэ бол хуурамчтай байна уу? Зүгээр you are bit kids юм шүү. За, city. Discro. Бист энэ ч одоо ийм нэг хавтгай ийм юм уу ингэж доош дараад амх та. Йоо, шот он дор нуу адс. Яг нөгөө нэг зам байдаг шүү ингэдэг. Хөдөө ингэ замд явж байгаа. Гэт их шиг. Сүүлийн дуу нь агарсан биш нэр явж байгаа юм шиг. Энэ бол оронтой залгардаг. Хайрынс шиддик. Дотор нь гой тоглоом байсан болоо гэж. За дараах нь. Баахан талс идэтэл боллоо да. За хатас ямар хариу үүсвэл дээр нь шил оом шүү. Йоо. Ната дэлхийч хийж шүү. Батан гээ зайга ороод олчдаг гээ, орчдаг гээ. Йоо. Яа, энэ мохоо юм. Гүйтээ. Бис тестинг бүр гүйтээс юм шиг байна ч. Одоо гүйтээлээ. Яа. Ачаа. Эмрүүстэй. Эхлээ та нар энийг сонирхолгүй юм шиг байна. Гэхдээ сонирхол сонирмчлэг уустай сонирм уух байгуй. Надад л юм сонирх сонирдаг. Надад та санал нийлж байгаа яг одоо лайк дараа. Юу ээ. Маш их өөрөөр дэлгэр систем шүү дээ. Ингээд олон давхарлалцсан тустай тустай шилдэлүүд байгаа хгүй ингээд бөөнөр ингээд хагаралтай доошоо ингээд яг хагаралтай зөнгөтэй бөөнөр бум
дараа нь нэг яаж сэрсэн бол за тэрчлээс бидний амжилт те. Нэр өгөх юм гэж амал. Оо, хүзэр. Заазар авчиж жаад. Йоо, яг ин хэсэг бүр ямар гой гарч ирдээ те. Тэгээ баахан тал хүзэр, тал юунуудтай боллоо да. Сидтэй боллоо да. Ла. Ла гойж магадгүй. Итгэсэн чи ээ. Яа, тэрнийх яа гой. Гой өстэй. Илүү гой юм гэж штэ дам. Балруул. Би халуун ба амхта халуун л шүү дээ яриж ингэхгүй дээ. Утас дууршин. За, айгүй олон балруул. Йоо. Я. Ямар цаа болчтой те. Яг ин үед амар гоо харагдсан. Яг ин үед. Яг ин үед тэгэл энэс хааш жижиг. За дараахан. Би ньюм би ята. Кан юм аа. Энэ бүр мэмэ хийж тартаа. My life, миний амьдрал стрессэн чи би гинэ. Оо, стресс бүр даруулад хоёр гар. Ее. Энэ дотор нь юугаар хийцээ. Яар сан ча шичгэн шиш хайдаг юм. Ми гинэ. За питон. Питон гэдэг юм чи. Питоныг яах чи. За тэ питон ямар хариу үйлдэлүүлэх нарын шууд дундуур хуваагдаа. Өө шууд ингээд татрал нэрс харахгүй л те. Чи нэг цутгцсан болохоор. Цутгалах татсан шээ. За энэ бол ойлгомжтой. За энэ бол одоо дэшиг шууд юм. Ягара дэшиг шууд яан гэсэн чи ёо өргөлж штэ зөвөр. Гэтэ яг ийм юм хийгээд яг what's the point of it right? Яг point яг ийм юм хийх юм хэрэг нэгнийг харах л байх юм та. Ёо бүр амар халуун. Оо дихэц. Тэ амар хат болсон юм та. Тэ шууд Энэ бол задрахгүй зүгээр одоо байдлаар бол зүгээр ингэж яагаад явах байсан бичихгүй шүү дээ. Ийм амар хатуулгатай ингэ бодоод. Оо, дээшлээс чи аа энэ арай энэ юу аха нөгөө нэг бичлэгээ юу ажиллах те буруу талаар нь явуулчихлаа те. Би бүр гайхлаа шүү дээ. Би ийм юм ааш. Камер нь фокус гэдэг. Зоос. Зоосыг жоохон халааж чи. Жон гэж бүр нилийн алдаж байна. Хайллаа мөрөд. За одоо тэгээ дээрэс нь. Дарлаа. Яаа. Заас шүү дээ. Гэхдээ халаахгүй дарсан л арай тэнгэх байх тий. Нилийн эдэн зоосыг нийлүүлээд амар хүмүүс шиг шүү. Оо энэ бол зөвхөн буудч дээ. Хайрын хүзэл. Энийг үзсэн, энийг үзсэн, үзсэн, үзсэн. Бид нар бол ойлгомжтой амьдлэгтэй. Ямар заваа нэг 8 элчний юу шиг гарч ирдээ тий. За одоо амар сонирхолтой Nokia 33. Nokia 33 арав бол амар. За арайч, арайч. Энэ арай хотлоох. Энэ зөв Nokia 33 арайг нэг амар болохоор л яа. А хүн залхацсан уу? Юу яа, арайчтэй нака 33 арай гэдэг энэ арай бодлаа. Та нарын дээр юу гэж бодож байна? Энэ залхуу хэдүүл ингээд
пранктед энэ үү эсвэл нага 30 гараа жинхэнэ чулуу юм тоорчсон юм арайчтай. За боолинг өмг геймер хатуу штэ энэ бол өнгө бүр ингэ зөв юм бол татшоогоо шигдэж орлоо. Татрын юм байт юм штэ. Шууд хагарчтай юм. Татрын юм байт юм штэ. Ха мэдчих жаггүй юм. Би надад юу вэ? Хөндрүүлэгч нь. Мөн үү? Манайха хөндрүүлэгч нь. Зүр шохо шиг юм бид юм шүү. Цэцгцэн. Би надад ямар заварс юм бэ? Яагт энэ янзын хари? Йоо. Энэ надад амар сайн. Энэ л амар жоо муухай шижгэн санагдах юм. Ой, Instagram бит. Instagram-ы реклама орж ирж байна теэр. Батарей. Дэлбэрэн дээ. Биш. Энэ батарейны шингэн байгааз. Би нэг гэлэн дээр яаж үдчихсэн ч жоохон хата. Албаар биш. Тэгвэл жоохон багт бид шингэл үдэрлээ. Батарей батарей дуусах гэж байгаа юм л хацчихдээ штэ. Тэгэл нэг удаа дуусах гэсэн чинь үдэрхний батарей дуусаад тэг бүр амар хазаад ажилдгүй. Тэг бүр хазаад гэл араагара гэл гэсэн чинь нэг юм яг юм шингэн амар муухай автаа шингэ амар тарах штэ. Амар муухай тхүү ёо амар муухай автаа. Та нар гэсэн зөндөө юм байгаах гэж бодож байна. Гэтэ одоо жоохон хүмүүс хэрэг үзэж яхах юм бол батарей батарей нэг чанаг хазаж болохгүй шүү. Нөө. Болохгүй. Би их тэнэг байсан болохгүй. Батарей бүр зөв ёо энэ цаваа юм бид. Би дэлбэрчих болоо гэж бодсон ч яаж дэлбэрсэн бэ? Ийм юм одоо дотор тог агуул бинер энержи агуулдаг байна. Power. Батар нэм гэдэг юм шиг. Я халуун юм амар халуун. Энэ халуун юм хөөгүүд нь амар дүү болсон тий. За. Энэ чинь сонирхолтой хаах. Динамик. Бушарта хүрээг ухта шууд нөгөө нэг халуунаас нь ингээд зайнаас зайнаас ингээд яаж чи чи юучгүй болцаар да ла ла болоод хэдүүл яадаг бол мэднэ яа энэ зүүн зүүн харагдах юм те. За өнөөдөр хамтдаа тэгээд энэ бүрээд өндөрлөе гэж бодож байна. Тэгээд дараа чахан хэдүүлээ сонирхолтой өдөр болцохолно. Тэгээд ганцхан бичлэг үзэхгүй гэхдээ хаяас ингэ бичлэг үзэх гэдэг нь сонирхолтой юм уу гэж нүд тайлхий гэдэг шүү дээ. Тэгээд бас түрүүний бичлэг иймэрхүү бичлэгүүд бол одоо үзэж байгаагүй хүмүүсээс байж магадгүй. Иймэрхүү юмнууд хийдик зөндөө чанлууд байдаг байж та. Иймэрхүү чанлуудыг хүмүүс үзэж байна гэхэлэр ер нь хүмүүс бол ер нь сонирхолтой байдаг юм. Тэгээд тийм болохоор би та бүхнийг гэсэн та энийг сонирхох байх гэж бодож байна. Тэгээд кив сонирхолтой байсан бол тань таалагдсан бол бүгдээ яг одоо манай сүүлд лайк бичиж дараа тэгэхээр манай чинь шинээр орж ирж байгаа subscribe бичиж дараа тажилт мэдээ хавхыг дараха мартваа. За тэгээд хавхыг дараста миний бичлэг мэдээд цаг алдахгүй тань notification дээр хүрч очих болно. За ямар ч гэсэн тэгээд энэ хүрээ бичлэгээ дуусгая. Өнөөдөр бас та бүхний хэдхэн минут ч гэсэн бас шинэ юм үзүүлээд зань мэддэг хүмүүсгээ мэддэг байсан бол сонирхолтой байсан байх гэж найдаж чинь тэгээд ямар нэгэн хүсэлтүүд байх юм бол доор яг одоо комент бичээрэй. Тэгээ би бүх комент уншдаг. Тэгээд бичлэг төсөл тандж хэлээ. Хэрвээ заака чимчлэг үтж яах юм бол чамд л би үнэхээр баярлаж байна. Тэгээд 500 мэдэн хүмүүсээ миний юунд баярлаж байгааг бол бүгдээрээ хэлэлт ойлгож байгаа гэж бодож байна. Тэгээд шинэ мэдүүлгүүд ингэ дэмждэг баярлаа. Тэгээд энэс маш их мотивашн аваад тэгээд цаашаа улам ихийг улам бичлэгүүдэд контентоо сайжруулах болно. Тэгээд миний YouTube channel хизээ нэг юм цагт 100k тэмээс дэж хүүх болно. Тэгээд надтай тэр хүртэл хамт байгаарай гэж хүсье. Тэгээд энэ үедээ хаан сонирхолтой амжилтыг өндөрөд өндөрлөе гэж бодчихын дараа дараагийн хамжлуудаар ингээд уцсаа пиза. Хальт нэг мэдээ хүргэхэд заяа. Хэрэв би Nika сабтай хүрэх юм бол Nika special гэж хийн. Тэгээд special дээрээ би бол санаа бодоод олцсон байгаа. Би та нарт өөрийнхөө компьютерийг одоо таарийг үзүүлэх бол та нар л миний unboxing-оос мэдчихэж байгаа хэрэгтэй.
ямар гэр ашиглалтууд вэ арай мэдгүй бах те би ямар ч гэсэн бүх Nitka special дээр өөрөө ашигладаг бүх юмнуудыг танарт харуулах болно. Тэгээд миний компьютер болон миний гэрүүдийг харах хүсмэрээ байл намайг share хийгээд хурдан Nitka бодлоо туслаарай. Тэгээд хэдүүлээ тана энэ бол дөнгөж эхлэл хэдүүлээ яваа яваа дээр нь бол би контент бас англи хэл дээр оруулж бас англи гадаад бас хүмүүст хүргэх юм гэж бодож байгаа. Тэгэхээр бас илүү channel маань хэрэгтэй авах гэж бодож байна. Тэгээд их тиймэрхүү байна да. Дараах хамшир уулзгаа. Peace out.